За юу цаана Keydrop хамтран оруулж байгаа цуврал видеоны дараагийн дугаар тавтай морил бид нар болонгууд Battle Cases гэдэг одоо section руу ороод тэгээ одоо хоёр дахь case ийг задлах гэж байна. Энэ case нь болонгууд 8 доллар үнэтэй liquid нэртэй case байгаа юм байна. Энэ case нээс тэгээ 100 задлаад 40 Joker mode оор задлаад 40 биш 20 Joker mode оор задлаад 4 удаа case battle ыг үзнэ. Keydrop нь Counter Strike дотор байдаг case нүүдтэй адил case нээдэг loot box сайт юм. Та бүхэн үнэгүй case ээс эхлээд асар үнэтэй ч case нээх боломжтой байгаа. Өөрийн утасны skin ийг upgrader аар сайжруулах болон skin changer-ээр дуртай skin ээрээ солиод авах боломж бий. Хэрвээ хүсвэл бусад хэрэглэгчдээс хамгийн өндөр эсвэл хамгийн бага дүнтэй нь ялах байдлаар эсвэл бүр багаараа case battle хийж азаа үзээрэй. Та бүхэн CDS гэсэн promo code ыг ашиглаж 10% бонус 50 цент үнэгүй авахаас гадна 2 доллар эсвэл бүр 10 долларын депозит хийх юм бол миний оруулсан бүх giveaway-д оролцох боломжтой байгаа. Харж байгаачлан ер нь 7500 долларын giveaway зарласан байгаа шүү. Fire Swap. Таны skin үүд нэг л хуучин санагдаж байна. Унагаасан эсвэл зүгээр л уужсан skin ээ солих арга олохгүй бол Fire Swap-тай танилц. Солимоор байгаа skin үүдээ сонгоод авмаар байгаа skin үүдээ шууд ав. CDS promo code ашиглаад 35% бонусыг авах боломжтой. Эсвэл олон улсын карт крипто ашиглаад шууд худалдаад авчихсан болох юм байл шүү. За бичлэг болгоны өмнө зааж өгөх ёстой нэг зүйл байна. Тэр нь юу вэ гэхээр мэдээж яаж giveaway-д оролцох вэ? За giveaway-д оролцохын тулд тэгээд одоо wallet balance хэсэг дээр дарах юм бол депозит хийж байгаа шүү дээ. Энэ skin ийг ингээд би сонгоод орлоо гэж бодъё. Гэхдээ хамгийн гол нь чи яах вэ гэнгүүт энэ чи CTS гээд одоо манийха promo code ыг оруулаад apply дарах юм бол манийх нь promo code ингээд чи идэвхжүүлж байгаа байхгүй юу? Тэгээ одоо чи юу гэдгийг депозит хийлээ. Тэгээ депозит хийнгүүт 20% бонус болон 50 цент чамд одоо үнэгүй өгнө. За тэгээд орчингуут одоо депозит хийжлээ. За жишээ нь 10 доллар депозит хийлээ гэж бодъё. Тэнгүүт giveaway хэсэг рүүгээ ороод чи CTS гээд хайхад одоо ингээ миний бүх giveaway ингээд цуваад харагдчих байна. Тэнгүүт одоо 10 доллар депозит хийсэн тохиолдолд бүхэл бүтэн 30 хоногийн турш одоо 10 доллароор хүртэлх одоо бүх giveaway чи үнэгүй орно гэсэн үг. Жишээ нь одоо энэ giveaway рүү ингээд би join дараад орж байгаа гэсэн үг. Би өнөөдөр депозит хийгээгүй ч гэсэн одоо өмнө депозит хийсэн болохоор бүү ингээд giveaway-д орчиж байгаа гэсэн үг. А кодоо идэвхжүүлээгүй ч тэгээд одоо манийха giveaway-с нэг юм хүлээх ямар ч боломжгүй гэсэн үг. Тэгээ яг одоогийн байдлаар бол 30 мянган долларын giveaway байна. Окей, бичлэгэндээ орцгооё. 8 долларын case байна. Тэгээ хамгийн үнэтэй юм нь болонгуут Butterfly Logo 100 1900 долларын үнэтэй 10 10% магадлалтай 10 ширхгийн магадлалтай. Gamma Doppler 20 ширхэг 40 хүн давгүй case ах шүү байна. Тэгээ хоёр мөр нэмэх нь 1. Окей. За 100-г задлахад манд нь бол 800 доллар үрэгдэх юм байна. Манай одоогийн байдлаар ер нь бол өмнөх бичлэгэн дээр маань ашиг хийсэн болохоор яг 25 мянган долларын баланстай байгаа юм байна. За 100-г задлаа үзье. 2 15 20 25 30 35 40 45 50 400 доллар үрсэн, нэлээд алдсан байна. Нэлээд алдсан байна. Бараг 30% алдагдaltaй байна одоогийн байдлаар. 55 60 65 70 75 80 85 оо 90 яа 95 100. За 800 доллар хэд болсон байна харъя. 600 болжээ гэдэг чи одоо 25% алдагдaltaй. Yeah, this case actually so bad. Тэгээ ер нь бол ингээд нэг ингээд 6 нэг мөр case нүүд байгаа шүү дээ. 6 case байгаа. Тэрний тэгэл ганц хоёр нь л ашигтай, нөгөө хэд нь алдагдaltaй байдаг л та. Тэгэл та нарын өмнөөс одоо мань турч үзээд тэгээд ашигтайг нь олохгүй л энийг хийж байгаа шүү дээ. За 20-ыг задлахад болонгуут ёо Joker mode ямар үнэтэй юм бэ? Хоол. За Joker mode оор 20-ыг задлахад бол 6969 69 окей. We won already, boys. Тэгээ 700-ны 7.7% магадлалтай. 20-ыг задлахад 140% магадлал. Оо easy. Хамгийн үнэтэй. Одоо ингээд больчих хэрэгтэй ер нь бол. Ингээ ялцсан бол те. Уул нь больчих хэрэгтэй. Гэхдээ би бол бүр ашигтай юм. Бүр ашигтай авна. Дахиад нэг butterfly please. My God, what the fuck? Дахиад нэг. Дахиад хоёр. Аа шок. Угаасаа яагаад мэдэхгүй. Яагаад ч юм зүгээр угаасаа манийх нь бэлэгшээлтэй тоо 69 69 гэсэн тэгэл яар авчаа. Хоолэ. That was crazy, man. Case battle дээр шсэн аваад тэгээ бүр амбч л та. Гэтэ ер нь бол их тохиолдолд бол угаасаа сайт л ашигтай ажиллана л да. Их гинэ. Ер нь бол дунджаар урт хугацаанд сайт ашигтай л ажиллана л да. За giveaway нэмье. Сая дөнгөж сая нэг бичлэг рекорд хийсэн, хэдэн орцсон байна. 8 айл хэд орцсон л байна. Яг ингээл Deagle Princess Stream тийч л та. Яг perfect zone бол 209 он бол задар. Дөнгөж нэг giveaway задарчлаа. Who is this? Энэ Монгол уу? Case battle ялж гин нуруун дээр. Easy. Бараг хоёр нугалж арай чадаагүй юм байна. Энэ Монгол guy биш юм шиг байна. Яагаад ч юм Steam хаяг нь олдож байна. Puerto Rico guy авчлаа. Fuck. Тэгээд нөгөө энэ Phoenix Монгол ах гэсэн чинь Монгол байлээ. Telegram дээр орж ирээд юм биччихлээ. Энэ яраа. Phoenix чинь авсан гээд giveaway авсан гээд. Нөө нэр мань нэм Telegram нээсэн шүү. CTSN giveaways гээд. Тэгээд ер нь бол шинэ орсон giveaway-үүд одоо мань ингээ бичлэг рекорд хийж штэ. Тэгээд нэг суугаад нэг 3 4 бичлэг рекорд хийжээ. Тэгээд тэр нь хэд хоногийн турш ингээд суугаад орно. Та нар түрүүлж giveaway-д ормоор байвал тэгээд энэ Telegram-д ороод мэдээлэлүүд аваарай за. Тэгээд ер нь бол тэгэл энэ ч group chat-ан дээр нь монголчууд ялж байгаа. Мань тэрийг очсон мэдсэн. Сэнзүү дахиад авчлаа гэл. Vaporwave авлаа баярлалаа гэж. Telegram нэг онж байгаа тэгэл 3 giveaway хожигдсон гэл энэ ч биччихлээ. Тэгээд Telegram дээр ороод тэгээд түрүүлж тэгээд giveaway-д ороод ороорой. Мань тэгэл оруулаад бичлэгээ рекорд хийж дуусаад тийм giveaway зарласан шүү, юм giveaway задарсан байх шүү гэл хэлж байгаа. 4 425 үржүүлчлээ. This case is good. What the fuck? Oh yeah, I'm winning. За 3500 долларын case battle. Хоёрыг нь авна. Easy. 69 69 штэ. Э 20 case battle 20 case battle хийвэл яг хав 69 69-ийн талаар нь л хийж л л та. 69 69 мөн те. 34 84.7 гүйцэтгэх нь 2. Авээч. 34 84.7 гүйцэтгэх нь 2. Yes, 69 69 доллар. Easy. Манайгаас нэг ч butterfly байхгүй, айлаас нэг butterfly унаж гэн. За ер нь бол хүний нэг butterfly нэмээд хүний нэг flip л авах хэрэгтэй штэ. Энэ ямар муу горгор case battle болоод байна. За Сали миний хам бол ялчгүй л carry юм байна уу. Цөм гүвүүлж байна. А за энэ case battle аав. Мань хичээж байгаа та нарт гэхдээ мөгнө. Одоо мань нэг butterfly унгаад өгчээ. Чадсангүй. Йоо энэ бүр дээр cookie. Бас сүүлд нь нэлээ олон утга аваад нэлээ барьчлаа. Нэлээ алдагдaltaй case battle болох гээд байна гэсэн чинь 3500 6000 болж гэдэг чинь за нэг 80 орчим хувь ашиг хийчлээ. За Коди Том 2 орж ирсэн байна манайхад. Easy. Yok тэнчээ butterfly унагааж байна. Окей. Миний авах butterfly-г унагааж байна. Дахиад унагаан галдлаа. Байдгүй дээ. За хоёр flip. Тэгээ flip gamma doppler ямар аймар үнэтэй бэ? Юу вэ? Butterfly-тай бараг адилхан үнэтэй ч шиг. Тэ 25% л зөрүүтэй ч шиг. За, Том Butterfly унагаасан. Том actually carrying. Том versus Nyokl болоод байна. Манайхаас юм хүн байна уу? Үгүй энэ чи Bloodsport-ос юм хүнтэй байна. За энэ чи Ива хүн унгаад Butterfly унагааж байна. За Том нэг Butterfly унагаасан. Тэгсэн чинь Cyber-ийн чи flip унагаагаад зөрүүгээ бариад байна. Нэг Butterfly байхгүй бол хэцүүдлээ. Хоёр дараалалчлаа. Дахиад нэг потенциалын үзэхээ 3 5 үзчих. Нэг лавмаар санагдаад ах юм. За ямар ч миний ондоогүй шаагаа тэгээд далчлаа. Гэтэ надад бол энэ ер нь бол case battle-ны юу гэдэг вэ? Battle case-нүүд бол надад бол таалагдж л байна. Тэгээд 7% гэхэд тэгээд ер нь бол унагаан даагуулна. Тэгээ хүний нэг butterfly, хүний нэг gamma doppler унагаагаал ер нь бол аймар л авах потенциалтай санагдаад тах надаа. Тэгээ мань одоо хоёр дараалж case battle ялагдсан чийсэн энэ дээр ялчих юм бол мань бүр тэрийг нөхчил юм санагдаад тах юм. Хоёр талаас л аймар л унгааж байна. Айл гэхдээ нэг butterfly илүү унагаачлаа. Ээ хөрхий мань ингээ архич болно гэж юу. Ээ хөрхий. За. Ой яндаг байна уу? Дараагийн бичлэгэн дээр л яндаагаа цуглуулж авах юм шиг байна. Хоёр үржүүлээл авч байна. Энэ ер нь давгүй case ямар ч байсан. Case ний хувьд бол. Мань л яндаагүй шал. За тэгээ дараагийн бичлэгээр уулзъя. Тэгээд мань kick дээр stream хийж байгаа шүү. Тэгээд giveaway-даас оролцоорой. Bye.